Би маш хүчтэй хэр бүлэг хармаар байна. Бид түүнийг маш хүчтэй бүтээх болно. Бид түүнийг маш чанга дуутайгаар бүтээх болно. Бас хизээч бууж өгөхгүйгээр явцгаая. Урагшаа. Марафонд гүцэн юм шиг л боллоо. Чи байж. Квак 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 квак. Чи яваач чи ёй. Хм? Ий хөрхи. Квак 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 квак. За би зөте хин явах хүлээ. Эмигний шийдцгээ. Ёй, танилцсан юм ядгаа тэмээ өвх юм н хоорн яах гэж асим н хуглаад байдгийг. Сүүл бэ. Гончиг явахар болчихлоо. Яв яв. За гончго чи ирэх үү шүү. Юурэ? Яана? Чи яваач чи гончгоо. Хоёр тишээ ажгил, хоёр тишээ ажгил. Ашгүй авчглаа. Yes! Гүгэ тугаараа гончгоо. Ээ хөрхи. Гац охныг тавь. За, аль юу түүний сүлийг хац. Чамайг хацнаа. Quack quack намайг бариач ээ намайг бариач ээ чи би чи үтэ дараа миний өхний яар гинэ мачи аль үт наад үндэг өгөөд өгч хоёул ач чөтгөө тэгээ ээ гомо гомо на тийрэлт комбо аа ёй онтий ин бариа зүгтарэ ээж тусламж бариарэ за бариарэ бариарэ та нар миний 70 жилийн туршлагыг мэдэхгүй л байна да Авитер чи. Аха, ингээл аваад явчих юм да. Наа тундч юм битгий болно. Ха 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 ха, тийм ээ. Ха ха ха, тийм ээ. Би үндийг барьчин. Йой, хибачи, мачи. Ингээд үндгөө өнөж болохгүй шүү. Аа, итэр миний сүлийг хасчихлаа тустаарэ. Роналтагийн өсвөлөлтөө. Чүп авчих шүү. Yes, одоо цогтээ. Бидний үндгийг буцааж өг. Одоо миний хэлж. Яваад, яваад, яваад. Тэр гац юм хитүүлээ уртасан дээр жоон да. Ард хинж байхгүй. Оо химээ. Аа. Үндэ өгсөн баярлаа. Баяртай. Йой. Аа, бас хилтэн ядаргаат нэстэг юмуд намайг барьж авах гадна. Аа, болохгүй. Болохгүй, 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 болохгүй. Цааш яваач чи. Аавдаа өчгөө. Шидлээ шүү. Ашгүй барьлаа. Одоо сангиугаа тах хэрэгтэй шүү. Үсрээд. Аа! Өглөөний цай юу? Хууя гончго чи яаж байгаа юм бэ? Үгүй ээ. Би барьчихлаа гулсаад байна. Yes, ашгүй нэ. Өглөөний цай. Вау. Юу ээ зүгтөөрөө. Монд гонгалаастай чи яах? Хотод руу минь орохдоо бэлт. Үгүй шүү. Алуу. Шидлээ шүү. Хүп бай. Таач бас. Чи хүүхдээ сайн аргаа. Ийг үү. Вау. Устрэрээ. Сайн уу аваа? Бид гэртэ харахтаа ч ойртлоо доо. За охин минь, томцоо гişгэрээ. 3 2 1 тэг гişээд. Би гал галаа аваа, гал галаа. Зүгтээрээ. Уаа. Маа нама кацлаа, ацлаа, ацлаа. Шахарээ. Хатгав. Ий хөрхи. King was drain. Замаа гончиг минийх үү. Ой ой унгалаа. Ёо. Оо. Уучлаарай аваа. Өнөөдөр ч тэргээ алтай байх нь дээ. Надаа л та. Баярлаа юм ээ. Мэ. Замаа ханаа. За зүгээр дээ. Би өнгөрсөн 7 хоног ус уучихсан. Уй, бочито. Унтах цаг, унтах цаг. Яваа, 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 яваа. Төгсөө. Цохолыг бичиж найруулсан чики. Ачиг.